Аа хүн энэ өглөөний амрыг ирье. Тэр энэ хуулийн асуудал бас өмнө хөндөгдсөн. Тэгээ өмнө хөндөгдөд буцхтаа яаж буцсан гэдгээр гадаадын улс орнуудын төрийн өмчийн компани хөрөнгө оруулалт хийж болохгүй гэдэг нэг ийм асуудал яригдчихсэн. Тэгэхээр сая одоо ингээд эцсийн хилцүүлэгт бид юу хилцээд орж ирж байна ч тэгэхээр одоо бол хуульд ямар нэг гадаадын улс орнуудын төрийн өмч төлөө итгэхэд бол энд бол хөрөнгө оруулалт их ямарч бололцоогүй гэж би ойлгож байгаа. Энийг би одоо баттгаа сонсчий гэж бодож байна. За хоёрт ер нь энэ бид нэр гадаадын ямар нэг томоохон улс орнд дамжсан банкны салбар байхгүйгийн шалтгаан юу юм бэ гэж Монголд. Ерөөсөй гадаадын том хөрөнгө оруулалтыг дагаж банкуд орж ирдэг. Ирээ тинтэй оюутлахыг дагаж хоёр том банк орж ирэх гэж байсан. Хоёр том банк өрсөлдөж явж байсан. Гэтэл бид нар гэрээ байгуулахдаа оюутлагын мөнгийг оруулж ирэхгүй байж болно гэж зөвшөөрсөн баггүй. Гадаадад хадгал зарцуул болно гэж ингэсэн. Тэрнээс болоод гадны тийм том банк орж ирэх хаалга нь хаагдчихсан. Ер нь бол гадны том хөрөнгө оруулалтыг дагаж л Монголд орж ирнэ. Тэгэхэд Монголд өнөөдөр одоо улс орнууд дамжсан тийм банкны том гадны юу байхгүй шүү дээ. Хямд их үсэр байхгүй шүү дээ. Тэр бол биднээс болсон байхгүй юу? Бид нар өөрсдөө гадны том хөрөнгө оруулагчаар гадаадад мөнгөө байршуулахыг зөвшөөрөд байгаа явдал байхгүй юу? Тэгээд энэ цаашдаа бол бас нэг анхаарах ёстой юм бол би гуравт юу үнц цаас гаргана гэдэг байгаа шүү дээ, тийм ээ, үнц цаас гаргана гэдэг. За ингээд гадаадын зах зээл дээр үнц цаас гаргаж босгоод ингээд нөгөө өрчин өөрөө Монгол Улсын үрдэл тооцогдтыг. Одоо тэр битгэл оюутлагын өр Монгол Улсын үрдэл тооцогдтол 30-д болцсон явж байгаа шүү дээ. Тэр 12 тэрбум доллар чинь. Тэгэхээр энэ тал дээр бас ер нь цаашдаа нэлийн анхааралтай байхгүй бол хөгжлийн банк шиг асуудал үүсэх юм бол энэ дээр нэг осолтой юм байгаа шүү гэж би хэлээд байгаа. Яагаад гэвэл их үсвэр татхтаа одоо үнцээс гарганаа гэдээ ингээд заасан. Тэгэхээр энэ мэтийн зүйлүүд дээр бол анхаарах юм шаардлага байх ёстой. Эхнээсээ зөв явахгүй бол болохгүй гэдгийг бол хэлий. А тэгээд цаашдаа энэ хууль гарсны дараа одоо хэрэгжүүлэхэд бас нэг манай санхүүгийн зохицуулах хороо холбогдох байгууллагууд Монгол банк энтер бас хямд тавьж ажиллах ёстой шүү. Монгол банк хямд сайн тавиагүйгээс л өнөөдөр хөгжлийн банкны асуудал үүссэн шүү дээ. Хямдтаа сайн тавиагүй. Тэгээ нэг хөгжлийн банк гэдэг нэг төв банкны хуулиараа хамаарахч юм шиг хамаарахгүй ч юм шиг банк байгуулж ажиж байгаа л тэгэл байх болсон. Тэгэл тэр хөрөнгөд угаагдчихсан. Тэм учраас ер нь яг одоо төрийн нэрийн юмнаас мөнгөний бодлогыг явуулаад өр зээлийн асуудал дээр хяналт тавьж байгаа байгууллага нь өөрөө төв банк юм чи ер нь бас энэ одоо банкуд дээр бол тавих хяналтаа эхнээсээ санхүүгийн зохицуулах хороо банк маш сайн ажиллах ёстой шүү гэдгийг би эцэст нь хэлээ. За үгэлээ сандгийн нэг асуулт. За байнга ороо хариулъя. Байнга ороо дараа цэдэн домын цэр мөнц. Ажлын хэсэг байгаа юм хариулах юм. Эсвэл За даваас өргөшөний асуултанд хариулъя. Саяны даваас өргөшөний эхний асуулт төрийн өмчтэй одоо гадаадын төрийн өмчтэй банк хөрөнгө оруулалт хийвэл яах юм бэ? Энэ хуулиар зохицуулж байгаа юу гэж байна. За гадаадын хөрөнгө оруулалтын хуулиар бол нэг улсын хөрөнгө оруулалт бол одоо 3/1-ээс нийт гадаадын хөрөнгө оруулалтын одоо манай улс руу орж иж байгаа гадаадын хөрөнгө оруулалтын 3/1-ээс илүүгүй байх ёстой гэсэн одоо энэ гадаадын хөрөнгө оруулалтын хуулинд одоо байгаа энэ заалтын дагуу бол энэ гадаадын хөрөнгө оруулалтын хуулиар явна. За хэрвээ энэ дээр одоо гадаадын төрийн өмчтэй одоо банк зөвшөөрөл өсөөд энэ лимит хэтэрсэн байх юм бол энэ одоо үндэсний аюулгүйлийн зөвлөл дээр бас давхар санал авахар авч ийж энэ бол одоо зөвшөөрөл энэ одоо Монгол банк санхүүгийн зохицуулахаараа гаргана. За өөр инк тав нэмж хариулах уу? За 81
давасрын гишүүний асуултанд тодруулъя. Энэ хуулийн хөрөнгө оруулалтын төрөлцөн банкны тухай хуулийн 15.2 дээр гадаад улсын төрийн өмчт хуулийн этгээд хөрөнгө оруулалтын төрөлцөн банкны тусгай зөвшөөрөл одоо хүссэн тохиолдолд ямар зохицуулалттай байх тухай наривчлан зохицуулсан байгаа даа. Хэрвээ төрийн өмчт хуулийн этгээд тусгай зөвшөөрөл өгсөн бол хөрөнгө оруулалтын тухай хуулийн 21.1 дээр заасны дагуу Монгол улсын засгийн газраас буюу одоогор гадаад хөрөнгө оруулалтын асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллах эдийн засгийн хөгжлийн яамнаас урьдчилсан зөвшөөрөл авч байгаа. Өрсөлдөлийн зөвшөөрөл авч байгаа. Гадаад хөрөнгө оруулалтын тухай хуулиар тухайлсан 3 салбар уу банк санхүү хөрөнгө салбарт гадаад улсын төрийн өмчт компани орж ирж байгаа бол өрсөлдөлийн зөвшөөрөл авах юм зохицуулалттай байгаа. Тэгэхээр яг энэ дагуу явна. Энийг бол хуулийн 15.2 дээр наривчлан зохицуулаад өгсөн байгаа. А мөн давасрын гишүүний төрөний хилдэг тэр гадаад их үсрээс үн цаас гаргаад хөрөнгө татаад явж байгаа нь цаашдаа манай улсын гадаад үр тооцогдоод явна гэсэн. Энэ бол яг гишүүний хэлж байгаа бас яг зөв. Бид хүн гэхдээ гадаад хөрөнгө оруулалт буюу гадаад зах зээл дээр үнцаас гаргаж байгаа тоо хэмжээ болон хэлбэр одоо хэмжээ максимум хэмжээндээр бол ямар нэгэн хязгаарлалт энэ хуулийн төслөөр бол тавихгүй байгаад байгаа. А гэхдээ энэ бол нэг талаасаа гадаад үр гэж эдийн засгийн хариутаас хариат бусаас орж ирж байгаа гадаад үр гэж бүртгэж байгаач нөгөө талдаа төлбөрийн тэнцэлтэр бол гадаадын хөрөнгө оруулалт гэж бүртгэгдэж явна. Тэгэхээр үл энийг төлбөрийн тэнцлийн санхүүгийн даасан дээр хөрөнгө оруулалт гэд бүртгэгдээд явах учраас энэ дээр бол одоо бусад одоо гадаадын хөрөнгө оруулалттай ижил статустай явагдан. Тэгэхээр энэ дээр бол төв банкны зүгээс тухай бүртэн зохицуулсан хяналтаа тавиад явна. Гишүүний тавьж байгаа саналтаа бол бүрэн санал нэгдэж байна. За сандгийн бэм зөвдөгч. За энэ хөрөнгө оруулалтын банк байгуулах банкны тухай хууль